эцэгтэйгийн хамт хоньон харуулж явсан хамгийн их дөрвөлж минь хонгорхон жаахан дүүтэйгэн хамтлаан чулуугаар тоглосон хангархан цагаан эрэг намаржаа минь би нутгаан санаж байна. Уняартан уняартан харагдах уушгийн их хад минь уйран уучран очиход минь удам судрыг минь санагдуулах уучм их аав минь би нутгаан санаж байна. Ээж та нутгаан нэг явчиход ирэх юм уу? Хүүн ажилласаа нэг хэд онгийн чөлөө авчий. Болох юм уу? Гүй болгүй яах вэ дээж. Тэгэл дөрөв байдаг явчаа тэр уйлаа. Урин солих хэсэл дэсэ Бунцтийн урган тал номин Аучи явасан хар олдасан Харатан дур хайр хан номин Bye.